хэдийн энэ одоо энэ бараг 300 хүүхэд шиг байна. Энэ 300 хүүхдэд бүгдэнд нь олимп дэлхийн аварга болох боломж байгаа. Энэ боломжийг хэн бүрдүүлэх вэ гэвэл та нар өөрсдөө бүрдүүлдэг шүү, хүүхдүүд ээ. Хичээллээ байгаарай. Содоо Цүрикамиг шиг яг өөрийнхөө хийдгээрээ зааж өгье. За, ордоо. Хамгийн гол чухал зүйл нь эхлээд барьсны таталт байгаа. Хүнээ дагуулж явж байгаад энэ энгэрийг татаад яг өөр дээр яг лимцээр авч ирнэ. Тэгээд хоёр дахь зүйл нь болохоор ингэж явж байгаад мөр яг суга руу ингэж орж өгсөн байх хэрэгтэй. Тэгээд яг ингэж явж байгаад яг ингэ мөрөн дээр авч ирээд яг нуруунд дээр яг ингэж доош суугаад дээр авч ирэх амархан болно. За мэдээ. Дараа дараа яг. За, ингээд та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Би энэ мөхийг нөгөө нэг өрсөлдөгчдөд бэлдэж зориулж сурч ирсэн. Яг тодорхой тийм очком байдаг болохоор бас хэлж чадахгүй. Тийм болохоор өмнө жилийн улсын аваргаар финал дээр яг энэ мөхөө ялсан. Энэ жилийн финал дээр бас энэ мөхөө ялсан болохоор надад илүү заахад ойр мөх болохоор сайн хараад аваарай. Гарын нугаж татлаа. Гарын ард оруулаа. Дөнгөж өнгөрсөн 7 хоногт улсын аваргаар энэ мэхээр аварга болсон. Энэ мөх шүү дээ. Сайн харж аваарай. За, Күзэши орлоо, орлоо. Гараагүй шүү. Тэстэ маань баруун талдаа барьдаг учраас баруун талын энгэр ханцуйн дээр хэсэг гэх юм, тийм ээ. Аа. За, энэ мөхийг яг ямар үед яаж голдуу хийдэг вэ гэсэн тайлбарлаж. Өрсөлдөгч маань баруун дээр хувирал ер нь бол хийдэг. Нөгөө нэг эхлээд өөрөөсөө ингээд тэр хүнийг ингэж түлхэж гаргаснаа яг хүнийхээ урд зогссныхоо дараа ингэж одоо харайг бас хийдэг байгаа. Нэг. Содаа.